Бүсний Хэдүүлээ тэгээд тэр цаашаагаа Чингисийн хүрээ рүү явчаад тэндийн юмнуудаа дуусчих, тэгээ яах юм? Тэгээ цаашаа гурван охин аваад амралт штэ. Аймар стрим юм. Юу бүгдийг шаана. Чи өнөөдөр юу хийж байгааг юм мэдээ юу? Юу ч мэдэхгүй байгаа шүү. Юу ч чи Ямар ч Чингисийн хүрээнд очино. Oh my god! Тэгээд морь унана. No! Өөр юм байхгүй юм. Зэвээ бид хоёр дээл өмсөл өнтер гэсэн шүү дээ. Хоёр чи дээл өмсөлтөө. Чи муухай пом харагдаад байна. Чи бид хоёрыг хар л даа. Гоё Монгол хүмүүстэй. Чи Тэр хар халуунд очиж байгаа л өмсөж. Үгүй чи одоо өмсөө. Чи одоо л өмсө. Үгүй одоо. Яаж байгаа минийх жоохон дотортой дээлээ. Үгүй дотортой нь хамаагүй. Энэ арай AC тавьсан байж тээ AC. Чи ингээ нэг гараа ингээ гаргаад энийг нэрээ андаа дотор. Бүр сугалдаргалгаад дуу. Тий, тэгээд өмсчих. Тэгвэл гоё шүү дээ. Үгүй гурвуулаа дээлтэй ормоор шүү дээ тэр газар мазар лөө. Минийх жоохон хаврын. Үгүй зүгээр чи дээлээ өмсчих. Ээ очиж байгаа өмсөж. Дээлээ өмсчих. Хөгшин өмсчих. Оо. Нэр хотлахаа. За өмсчихөө. Одоо энд өмсөх гэж харж Чаа, чаа. Энэ арай зүгээр хоёр хүний дээл өмсүүлсний зүгээр өөрөө өмсөхгүй. Морь унаж үзсэн мэт? Үзсэн. Үзсэн мэт? Үзсэн. Чи үзсэн мэт? Ганц л удаа. Ганц л удаа үзсэн. Өнөөдөр хэдүүлээ морин дээр суугаад морь унаа зогсохгүй сум ном сумаар харвна. За. Бай харвна. За. Тэгээд IShowSpeed-ийн стримийг санаж байгаа бол Чингисийн хүрээнд очиж нэг аймар тоглолт болно шүү дээ. За. Аймар олон хүн цуглана тэнд. Зөвхөн гурвууланд нь зориулаад бүр GG болно тэнд. Зөвхөн гурвууланд тийм болохоор хэдүүлээ тэр хүмүүсийг хүндэтгээд ядаж дээлээ өмсөөд Монгол ёс зүйгээ тий дагаад дээлээ өмсөөд ном сумаа ингээд зөв агсаад тэгээд гоё явмаар байгаа байхгүй. Өөр. Тэгээд тийм болохоор одоо аюулгүй байдлаа данг. Тэгээд дээлээ өмс. За дээлээ өмссөн өмссөн. Чи бид хоёрыг хүндлэхдээ биш, үзэгч нараа хүндлэхдээ биш. Энэ өмсөх гэж бодлаа шүү дээ. Өмсчгөө. Бид гурвын төлөө хичээж байгаа хүмүүсийг чи бодох хэрэгтэй л баслаа. Яаж бүсэлж мүсэл хий? Тэгэл одоо энийг шүү дээ. том Би чи хүмүүс Одоо мик авах. За чаа өмсүүлэлтэй ласлаа. Одоо мик авахар өмсч. Үгүй. Үгүй яг бууж байгаад үсэхгүй. Чи ингээд бид хоёрыг харал та, бид хоёр ингээд гоё дээлмэл Үгүй ага яаж бүсэлх юм бэ энд одоо бидний стрим эхэлж байхад хэрүүл хийгээд л та. Заавал ингээд зандруулан барин өмсөх шаардлага байдаг юм уу? Битээ ингэж л та. Хоёрын оронд өмсөөч бид та гэж хэлж шít энэ цаа чаа. Оо ийм гоё дээлмэл өмсөлтөө. Оо энэ чи бүр аймар Гоё дээл. Тэгэл өнгөлөг юм шүү дээ. Чи одоо өмсөх л хэрэгтэй одоо энийг. Оо дотор мотны чи гайгүй шүү юм өмсцээ. Одоо энэ минийгээ тайл бослоо. Одоо энэ дээл мэлэн өмс. Яа юм эхлэх болоогүй ингээд бөөндөө гоё эхлэе ярий гэхээр дандаа нэг нь гойших чи яа 09 09 чи цээлэгнээд байгаа юм яа. Үгүй та одоо бидний дандаа тэгээ уйлах гэдэг. Чи тэгээ дээр уйлчдаг юм байна. Энэ гэхдээ өнгөлөг харагдаж байна уу? Өнгөлөг харагдаж. Сүүлийн албаар. Оо. Бас тэ болж. Чаа түр энэ чи аймар юм шүү. За суганы товчлогоо байна. Маш маш. Чи надтай адилхан яаж суларч байгаа уу? Суларч. Тэгээд Би ч гэсэн наадахын нэг тавчлаадах ах хүн байна. Бас хаана яаж үг хаяхаа айгуу сайн мэднэ. Ерөөсөө үг хаяхгүй шүү. Зүгээр миний ах товчлоод өглөө гэж. Ой яа. За байж байгаа. Чи хажууд нь дагаад хүүснээр юм шиг бараг. Хүсэлгээ байна хөөе. Хүсэлгээ байна байна байна. Ээж нь юм хийгэрээ. Үү ээж байгаа. За гоё шүү болж шүү. Гоё юм. Доош шаа, доош шаа. Доош. Энэ чи ер нь бүр нэлээд доош хаана байгаа энэ юм уу? Бүр доош шаа. Үгүй ийшээ юу? Ийшээ юу? Наа чи бүр бүксөөс ч доош. Үгүй доор чи суучвал наа чи угсаа дээшилж чинь. За. Тийм наа амар. Чангал сайн чангалаад. Тэр нөгөө боё шиг юм болоо аваач цээжин дээр нь аваач бусдаа хийцээ. Чанга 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 чанга. Нэлээд Одоо чангал одоо ууртай чангалтай. Нэлээд чангалж. Хас хас хас. Оо наа чи. За андаа наа чи одоо дээш болохгүй болчихлоо. Энэ өвдөх нь байж тээ чи тэрэгтэй байгаа чи тээ. Энэ өөрөө чи ингээд доош чи бүксийг харалтаа чи бүкснээс нь доогуур юм уу? Маа Монголоо алдсан юм бэ ямар жи жи. Чи бас босч байгаа тэлээ. За би өөрөө босчих. Энэ чи би бүр халууч байна ой. Энэ арай тэрний ой. Чи өөрөө доошоо гэсэн. Яг бүксэн дээр байх хэрэгтэй байхгүй юу? Яана лог. Йоо. Логи гэдэг. Би ложгоо гэдэг шүү дээ. Ложгоо. Наа чи бас жоохон муухай. Юу аа юу доошгоо. Наа чи арай шүү. Чамд чамд тэр нэг чи ангил ах өгсөн шүү дээ. Солиороо. Доожгоо байх тий. Тоон түвшээд. Яа яа засааруу. Зас. За. За за одоо энэ чи Засгаар өгшөөд гэж гоё л та. Яа. Бас арай жонголж. Тэгж бүс. Зайлаа штэ. Арай Дээшлээ штэ бүс наасаа. Дээшлэхгүй байгаа тэр яах юм? Чи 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 камер Арай жангалсан байж штэ. Чи цаашаа гарч цаашаа. Чи за бүх юм баа. Чи болж ийн гэсэн танд. Мэн чиний хийс дээр чи энэ бүс чи доор явж. Энэ бүкс чи гэж явж. Энд дээшлэхгүй. Одоо ингэ дээшлэхгүй. Арай Бас бас бас. А ингэ. Үу хойноос орой бороо шихэн дээ. А гүм үү? Шиш яа цас орох гээд юм шиг. Шиш яац. Цас бороо хоёр нэг гээд ашиг бай шүү. Яана шамарга болох дээ. Тэр яг ингэж байгаа цасын шамарга болж шүү. 7 хоногийн өмнө хэлээ. Хүн шамран байна. Би яг хойшоо явж ирсэн. Аглан хүртэл явж ирсэн. Тэгсэн чи хойноос одоо чи дөрөв цас орохгүй үстэй. Шамран шаацсан байна. Үгүй шамарга цасын шамарга. Цасан шамран гэж юу юм бэ? Үгүй шамарга андаа шамран биш. Аа. Яг хойноос урьж байгаа гинт шуурч дээ. Дуртай шүү дээ. Энэ нь хатаасан жимстэй заяа. Хоо. За. Энэ амжаарай. Энэ болохоор давстай. За. Энэ болохоор зүгийн балтай. Надад давстай л одоо гоё. За би яг жимстэй яг надад яг гоё. За бүгд зүгээр яг солиод амсчих юм шиг юм дээ. Тэгээ. Тэр нь гоё, энэ нь гоё гэж. Snack review хийх юм уу хэдүүлээ ингэж. Snack review хийцгээе. За илүү. Энэ юу? Аа зүгийн балтай самар. Аа. Гоё юм. Энэ ямар гоё. Яг энэ хоёрыг ингэж нийлүүлчихвэл гоё юм А энэ зүгийн балтай юм аа. Энэ зүгийн балтай нэг тийм аймар ядуун биш байгаа Тийм ээ. Би зүгийн балтангууд аймар чихэрлэг байх юм болов. Одоо бас жаа. Энэ гоё юм байна. Одоо бас. Бүсний Хэдүүлээ тэгээд тэр цаашаага Чингисийн хүрээ рүү явчаад тэндийн юмнуудаа дуусчих тэгээ яах юм? Тэгээ цаашаа гурван охин аваад амралт штэ. Юу вэ? Үгүй тэндээс цаашаа тэгээд төлөвлөгөө байхгүй юм аа. Өө тэндээ хэдүүлээ угаасаа очичээд тэгэл орой болно. Тэгээ хэдүүлийнх нь stream дуусах цаг бол. Ер нь нэгэнд гарсных нэг Дорвитой гарчий гэж юу? Ямаа мамаа Гаргаад боодог маадаг. Тийм. Чи боо чадах юм уу? Чадна. Гаргад Нэрнгээс. Би гаргана тий. За тэгээ. Би түшээдэг чи. За тэгээ. За одоо яг юм биш аа. За орох уу? За орой. Үу, окей. Аа гэхдээ ямар нэг зэвээ харагдаж. Буцаарай. За за. Би яаж байгаа. Йоо энэ чи ийм сүртэй лүү? Дархаманэ тусгаар улс Хайртай Монгол орноо мандуул. Яа. Аа та яг энэ асуултанд л яг үнэнчээр хариулж байгаа. За, өндөрлөгчд үерх тийм үү? Аа үгүй тэр чинь угаасаа мэдэж байгаа шүү дээ. За. Таны хор гарсан уу? Тэр нь юу юм бэ? Хор гар бас. Шээс тэгж зэвүүн зэвүүн угсарч хинээс юм сураад тийм шиг. Байж байгаа нэг зэвүүн. Энэ нэг найз, энэ нэг найз байна л да, энэ ласал дээр яг нэг үг зааж өгдөг нэг зэвүүн. Үгүй ээ аа угаасаа тийм үг байдаг. Байдаг. Тийм хор гарах гээд. Чиний хор гарсан юм уу? Минийх Тэр нь юу юм? Миний гараа гараагүй. Миний гараагүй. Чиний гарсан мó? Миний гарцсан үг. Жинзийн үг зарим нь ойл сленг Тэр бодол хамч идлээ. Тэр чинь 46 лөө. Вэ юу 46 гэ. Хэд вэ? Чи бол өчигдөр бол нэг охинтой орсон. За дор ээж Юу яриад дор ээж 10-аас дээш үжиж хор гардаг шүү дээ. Өчигдөр бол нэг охинтой орсон гэж. Би бол тэрийг мэдээд байгаа. Тэгэхээр чи тэрнээс Тэгэхээр чи би тэрнээс өмнө 2 жил Германд юу хийсэн бэ? Ганцаараа явсан байх шүү дээ. Амбогоо аассан юм уу? Аа? Амбогоо аасчихсан юм. Амбоо гэж үсэн. Амбоо. Шамба. Шамбо. Шүмбөөгөө аасчихсан юм. Шүмбөөгөө аасаа л байжсэн юм. Гэт. Та. Йоо ага Ага chill out. За муухай тэр аваач. Чи Ой. За хоёр За хоёр. Би яагаад ч Тэр хор мор яасан гэдэг юм бэ? Танд хор байх. Хор гар яаж хинээс ийм сурсан? Бас би зүгээр өчигдөр Хинээс ийм үг сурсан юм бэ? Өчигдөр сурсан. А? Өчигдөр Хинээс сурсан? Нэг анх чиний хор чинь гарцсан уу гэсэн. Тэгэхээр чи юу гэсэн юм? Би чи надаас асуух юм уу? Би юу юм Чи гараа ав. Гараа авах бол наа. Хүсний нэгсэн үү? Хүсний нэгсэн үү? Йоо хараад Хүсний нэгсэн үү? Хүсний нэгсэн үү? Оо ёо зоорсон юм. Яа ага болоо. Ага та чи ийм заван хүн биш. Чи одоо би төмөг жоох сүлдэг. Үгүй ага би яац юм бэ? Би яага та өөрөө сайн юм. За болоо болоо. Болоо. Болоо болоо ага өрлөө штэ. Би. чинь юу яриад байгааг ойлгохгүй. Сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Йой ёй. За ямар хайрлаа дийлэх цогцоо бас хайр Хүндэлсэн юм аа. Тэгэхдээ толинд дэлгий чинь заяа. Тийм үү? Тий, ийм дээлтэй мордохгүй. Оо. За. Тий, наад дээл чинь бол яг зөвөр Монгол дээл гэж бас яг тайлбарч хэлж болох нь болно. Гэхдээ цаг хугацааны хувьд болохоор өөр. За. Юу гэсэн үг вэ гэхээр бид нар чинь одоо нөгөө нэг эртний Монголын баатрынхаа одоо дээл бүтцийг өмсчиж одоо ийм дээлийн хоримтой байхаар нөгөө хөл туршаад байдаг байхгүй юу? Хөлөө чинь туршаад гоё хөдөлгөөний чинь хориод тэгээд за бас магадгүй чад аюултай штэ унчвал яах вэ? Тийм учраас та нэг гоё дэлгүүр харимтай ч юм уу те арай хөдөлгөөн туршдаггүй тэр хугацаанд хангана. За. Юу нэг спорт төрлийн одоо энэ чинь материал чинь одоо адилхан спорт. Юу гэсэн үг гэхээр одоо улсын аваргатай, дэлхийн аваргатай, дэлхийн тивийн аваргатай, Азийн аваргатай ийм том спорт болоод хөгжсөн. Нөгөө спорт болоод хөгжихөөр яаж вэ гэхээр дагаад тэр эдийн хэрэгслүүдийг маш сайн өндөр хэмжээнд хөгжүүлж одоо энийг одоо дараагийн түвшинд авч явж болох нь амар чухал байхгүй юу? Тэгэнгүүт ингээд ийм араас авдаг юм харамсгнууд байна. Харамсга гэдэг нь болохоор одоо сумаа хийж авч байгаа гэж байгаа шиг заяа. Тэгээд энэ чинь болохоор уламжлалт та нар үнэхээр морь зүрмээс харж үзэх юм чинь морь харж үзэх юу мэдэх үү? Үндэснийх нь одоо хэрэглээ за. Амар сонирхолтой байна тий. Та турш үзэх хэрэгтэй юм байна. Энэ бол амар сонирхолтой санагдаж байна. А түр жижигэн жижигэн эрдэнэ ам шүү дээ. Тэр нэг нь Араасаа биш. Нумын зөндлөлт. Араасаа. Одоо ингээд хоёр нэг энэ хоёр нэг том том зарцсан. Тэгээд чамтай. Нэг нь зарцсан. Жижигэн Залуучууд танилцсан байсан шүү Тийм шүү дээ. Засал данзан. дээ. Баска. Живүү. Түмэн. Түмээ. Түмээ. Э гач гач гач. Наа чи одоо нөгөө хамгаалтын мөртлөө одоо эртний баатруудынхаа малгайг хийхээр хэлэлцүүд нь одоо. Вау. Энэ имэйлээр харсан уу? Энийг манай клубын тэргүүн манай холбооны тэргүүн залуу хийж байгаа. Тэгээ яг нөгөө эртний Монгол хийцлээ. Одоо та нар Чингис хааны хүрэн дээр очих юм бол Чингис хааны хүрээнд яг ийм хэлбэртэй эмээлүүд байгаа гэсэн. Эмээлүүд байдаг шүү дээ. Нөгөө морины шүдээр чимэглэсэн. А энэ дээр бол одоо луу хий гаргасан. Окей, Язгуур Монгол юм. За очлоо тийм. За тэгэнгүүтээ та нар яг манай монголчуудад дэлхийд чадна. Гэхдээ та нарын 2 3-аас өдөрч байгаа. Эхний ээлжинд 7 3 3 байгаа заяа. Энэ 3 3 буюу чигчийн ядан дунд хуруу өвчнөр барилаа 7 3 чигээрээ эрхийн хуруу сумын нөгөө талаас нүхэн дарж ийм байршилтай байна. Ингээд гар буу шиг байна шин. Ингээд тий. За ингэхлээр урд гарыг урагш нь туллаад арагш нь гүйцэл энд очиж татна. Баруун гарыг. Чи битгий дээш доош хараа. За тэгэнгүүтээ татсан хоног нь урд талаа чи ингээ ард талдаа ингээ барьсан шүү дээ. 7 3 доор нь оромж шүү. Урд 7 3. За тэгээд татлаа. За. За. За гурав тий. Тэр 80. Мууд юм байсан. За. Тэгээд хоёр нүдээр харъя. Бусад хоёр нүдээр харъя. Хоёр нүдээрээ харъя шүү заяа. Хоёр нүдээрээ хар. Бай руугаа хоёр нүдээрээ хар. Би чи Монгол баатар ингээ морин онцоо гэсэн ингэсэн явж байна. Эвгүй шүү. Яаж арилгах юм бэ? Шууд бай руугаа нэг ингээд одоо нормал байн дээр байршуулад харлаа. За тэгэнгүүтээ хоёр нүдээрээ зөвхөн бай руу хар. Хоёр нүдээрээ зөвхөн бай руу. Тэгэхээр нум тэдгэрж гинөө. Тэгээд тэр тэдгэрсэн хэсэг нум дээр байршлаад зүүн тишээ болоход урд гар зүүн тишээ. Доошоо. За харав. Одоо ингээд чи мэдрэмжид харах байхгүй юу? Мэдрэмж шүү дээ. Би ингэ барихаар баруун тишээ яваад тэгвэл урд гараа зүүн тишээ болгочих. Тэгээд ингээд мэдрэмжэн дээр суурилж мэдрэмж харах байхгүй юу? Энэ шууны цаанаа. Одоо ингээ нөгөө спортын түвшинд болоод хөгжиж байгаа учраас нөгөө тэр чинь хурдтай хурдтай. Оо. Одоо нөгөө шнурын таныг харуулж ирсэн байныг харуулж тэгээд зогсож байгаа. Хоёр нүдийг зэрэг нээж харна. Оо. Я ваа үгүй чи лаач штэ. Чи очлаа. Оо. Я одоо ингэ хийж штэ. За одоо зэрэг болоод шин чамтай. Амархан юм байна. Нөгөө шүүх шиг юм скрипт байхгүй юу? За. Ингээд юм байна. Зүг харахгүй бол. Гараа ингээ хэтэрхий ингэчингүүд нөгөө нэг энэгүүрээ шууд ингээд. Шудраад. You're too tense when you're firing. Yeah. You're Too tense. You gotta relax. Чаттай үзүүлэлээ гараа. Хараа үзүүлсэн. Харагдаж байна уу? What the fuck, chat? Үсэг байж байгаа тайвшир. Энийг доош. За sorry. Дахиад 30 минут нүдчихвэл бол гайгүй. Арай дүртэй болно. За би сунаа авах байлаа. Лог нэш. За цааш явах уу? За сэтгэл ямар? Сэтгэл ямар? Гоё шүү дээ. Чи өөрийгөө чадна гэж бодсон морин дээрээс харж. Морин дээрээс харж. Зөө. На энэ чамаа. Наа чи амар. Тэгээ ер нь бол яг нөгөө цаг хугацаа бага байгаа учраас нөгөө харахгүйгээр сумлахыг заахгүй. Тэрнээс та нар одоо хийж байгаа бүх процесс харахгүй гэсэн байхгүй юу? Тийм шүү дээ. Тий. Ингэж мэгэж харахгүй, ингэж мэдэж харахгүй. Зүгээр л ингээл та нар би чамтай ингээл юм ярьж байгаад ингээд хийж байгаад яг ийм процессыг хийж байгаа байхгүй юу байн байн. Чи удаад байгаагүй юм. Тэгэхээр сонсч. Энийг шатаа. Түмээ бүр ингэ сурч шít чи жоохон хүчээгүй. Оо, nice. Дөрөвдөө орчлоо штэ. 4 4. 4 4 юу аа? А шар юм уу? Оо, шар руу орчлоо. Шар биш шүү дээ. Шар орсон. Шар руу Яг нэг Оо, мунтай. Ажираа сандарчлаа. Сая уг хөдөө харагдаж байсан. Nice try, nice try, baby. Baby. Сая уг нь битүү хараа байсан. Тийм. Гэтэ ингээд Миний бүр зэн сум нь бол яг ном дээр очих хэрэгтэй юм шиг шууд очиод байгаа юм. Хэдүүлээ болон ингээд Шууд барихгүй л яваа заа тий. барихгүй. Орлоо. Тэгээ дараа нь хойш за. Оо гоё. Тэр онцоо барьчлаа. Тэгээд хаашаа яваад ингэ хаана хаашаа яваад ингэ 102 гэж. Хараад бас ухааны за за за. Fan base. Оо за. Одоо одоо. Одоо. Damn. За. Баярлалаа самаа. Баярлалаа. Баярлалаа. Би би баг бүх юм хийж. Та нарт хамгийн эхний хариултыг өгье. Аз аз аз. Юу юм бэ? Намар мангас юм байна. За guys, би ер нь нэр харагдаж байна. Яг харагддаг юм шиг харагдаж байна. Чи шүд нэртэй чи зүгээр харавч байгаа юм шиг юм. За 6 6 шаадаг газар. Аим шаадаг. Юу бэ? Баярлалаа гоё болж шин. Би сонсоод байгаа юм шүү. Йоо. Энд Olivia. How old are you? How old am I? How old do you think I am? 25. 42. I turned 43 this month. Okay, sorry. Yeah. Yeah, 42. 42 юм уу? Yeah. Би 35 сонссон сая. 42. Тэгтээ чи ямар юм? Sorry, sorry grandma. Grandma, wow, how young do you have kids? I shot my own arrow in the fletching. Whoa. Accurate. Yeah. So accurate. Unfortunately, it happens. За болж болж. Тэний пистэ имээ шахар яа. Үзэж байгаа юм байна. Наа наа тэгээд Нэг That's where you're from. It's pretty ethnic Mongolia, right? Yeah. Хоёр. How long have you been here? I got here in August. August. Хоёр. You like Mongolia? Манай өвчөө. You like say you like Mongolia? You? Yeah, about 3 months. 5-6 months. Cool, cool. You single? Are you single? No, I'm married. My spouse is in the U.S. Sorry. You're cute, but I also think you're way too young. You're what, like 18? Аюу гоё зөв тайван тэгээд яг байгаа хараад явчихаарай за юу. За би одоо ингэж шууд сугалаад эхэлж штэ. Эхэллээ. Сумлаа. Байгаа харж гин татлаа харлаа. За ингээд дараагийнх нь харсан хэвээрээ дээр. Ингээд зөөлөн удаан явах болно за. Ингээд. Оо. За ингэж харах юм байна шүү за юу. За энийг нэг нэгээр ингээ яваад хийгээд за гурван удаа ичих за юу. Тэгэхээр нэг юм чүд ойлгохгүй за. За За хийх юм хураачих. Хамгийн сайнаас эхэллээ. Өөр хэцүү. Хараарай. Аа, good. Ой. Бас онож штэ сайн. Хоёр онцноо. Хоёр. Хоёр орсон. Ордгүй. За. Үу. Үу энэ За одоо ингээ морчин бол дахиад явцсан. Сумчин бол гац үлдсэн. Үу нагаа чи бараг алхаж байгаад илүү амар. За. За тоос гурав. Дээрээс тийм байсан. Цаашаа гарч гарч та. Гарах та. Аа, Шат байхгүй. байхгүй. Сандлаа. Сумаа дараа нь авч болно. За дараагийнх нь оръё. Тэгээд бүгдээрээ харуулж дуусчаад сумаа дараа нь авъя. За. Бас гэнэ тэр ингээ гоё ойлгож тас. Энэ суларч яа. Нөгөө нэг юм нэг хайцсан хэн аваа явчих вэ? Нэг юм. Аа хөлөө мэдрээрээ. 50. Аа гоё. За удаа хэтэрхий яагаад байвал дөрвийг алгасаад тавыг харуулж болно. Морь бол ухарж явдаггүй байгаа. Аа тийм ээ. Зөөл удаа. За энэ бол маш удаан явалтай морь байна. За. Яаж юм хэр вэ? Инхээр ямар байна? Гэхдээ болохоор санагдаж. Тийм, ер нь бол Онохгүй биш уул нь оноод байгаа байхгүй. Гэтэ ингээд хорно. Хүн байж шүү. Тийм. Тэгээ дээрээс нь юу штэ. Та нар нөгөө Монгол эрчүүд Тэгэхээр зүгээр л ингээ бага зэрэг л өөртөө мэдрээд сэрийгээд бага зэрэг хичээлээд эхэлчих юм бол шал оноо. За. За нэг зэлэн. Ацаач. Шүү. Ухаас. Шүү. Алаадаг. Come on, come on, come on, come on. Энэ яг тэггүй морь яваад амар сандрах юм байна. Бисаа таны нааш ирж үзсэн шүү дээ. Тэгсэн чинь та нар аа. За Яг энэ ирчээ. Come on, let's go, let's go, let's go. Хүн харваа ичвэ бурхан бид бус. Оо. Оо! Ай, оо. Шүү. Come on, за сүүлийн хоёр. Хоёр хон. Оо! Сүүл. Хүү. Мааж чи алей гэж. 5 3 сайн тав. Яг та хоног юм уу? Араас биш дээ. Энэ багна шүү дээ. Багны яриа. Аль байна? Boys. За, come on. Тэр биш үү? Let's go baby. Та бүхэн зүгээр тий. Зогсохгүй шууд захина. Одоо би зүгээр шууд За тэгээд та нар өөрсдөө цаг хугацаагаар ингээд тооцоолж байгаа. Энэ шилдэг бай шийдвэрээ дагаар дээр байр руу шилжүүлсэн юм уу? Йоо! Йоо! Оо! Мари явсан. Энийг бол онцлог юм хэрэгтэй. Яг тэр ихний шат бол Аа! За доош. Энэ нэг сарын хүчин бүр чихэртэй яг орох гэж хэлсэн байна. Оо! Чи чинь бараг алхаад яваад алах юм шүү. Let's go baby. Oh yeah! Let's go baby. Let's go, come on buddy, let's go buddy. За. 2 2 3. 1 2 3. Очоо. Come on, come on, come on. Let's go. Та нар би нэг би тэгж яаж. Shoot. За. I've seen some of you guys also. Гартай. On. I've seen somebody draw like amazing. Ихтэй амар юм шиг. Тэр зүгээр байгаа болчихсон байна. За, Okay, okay, okay. Займ. Займ. За. За. За, чи ихтэй зөвхөн ийшээгээ харах шүү. За, 1 2 3 и. Ой, бас ой, юм байна шүү. Байна шүү, байна шүү. Зүгээр зүгээр хүлээ, би санаа зовохгүй 50. 1 2 3. Жоохон хүлээх юм байна. За, 1 2 3. Аа. Байна, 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 байна шүү. За, лог, come on. Yogi down. Оо, ярьж штэ. За, одоо сүүлийн 3 3 кино. 1 2 3. За, одоо болсон шүү. Сураггүй. Сургаггүй. Байж байж. За. За, чи. За, агаа. Би яасан. За, 50. 1 2 3. Оо, яасан шүү дээ. Наа чи гэж байна те. 1 2 3. Ии. Аа, чи байга амар болоод байгаа юм. Байга болоод юм юу? 1 2 3. Оо. Яг нэг газар. Одоо байгаа юм Чи энэ чи бүр байга ороод сурцсан юм. 1 2 3. За. За, сүүлийн come on. 1 2 3. Яа! Чи авсан. 1 2 3 и. Ай. За, одоо За. 1 2 3 и. Авч штэ. За, манайх нэг хоолтой том сум хүчил. Амар амар. За. За, тэгээд Йоо, та ямар аймар харагдаж байна. авч яваарай за. Өөрсдөө за. Энэ уужаа хийчихсэн. Энэ уужаа хийчихсэн авч явах юм уу? За хаад чи Vincent Vega юм аа. Энэ жоо манж. Манж бишээр бас боо. Яг болчихдог юм. Чи энийг өмсөх шүү яг үнэндээ л Энэ аймар. Үгүй энэ гоё. Тэгээд бол биш. Юу андаа юу болсон бэ? Энэ бодлоо гэнэ. Бэлгүүсээр бүсэг бүсгэх юм бол. Уг нь одоо Зөрчхөө. Гар гар 85. Явах уу? Зарим гарч идэв. Зарим гарч идэв. Би дараа. Соёлын шок. Үгүй. 50 50 52 зүгээр зүгээр зүгээр. Энийг яаж хийгээд байгаа? Зүгээр дээр нь дараач. Энд тууштай байхгүй шүү дээ. Аймар уур. За Загинц Зүгээ загинж идэг шиг. Зүгээр дээр нь дараач шээ. Таны үстэхтэй жоохон боржгор болохоор баруун дараа. Хурган сахаш яатсан юм. Энэ гэхдээ аймар гоё. Та ингэж үз. Үгүй та зүгээр ингэж үз байгаа. Гараа өгжээ. Гараа өгжээ зүгээр. Гууж энэ за анда гараа өгжээ. Зүгээр энийг ингээ мэдрээд үз. Яа, ямар юу юм бэ анда? Би тийм ойроос аваа. Шүд мүдийн шар гарч ирлээ. Гэхдээ яг жинхэнэ амьдрал дээр супер херөө байсан бол яг тийм юм болно. Тэрнээс заван шаа. Муухай шин. Бүх юм маркетинг те. Би лав Homelander байсан бол Би л. өөр жаргаарай шаа. Чи юу? Та бүгдийг лазердна. Үгүй тэгээ чи яг та ганцаар үлдэн штэ. Яад юм бэ? Нэг охин авч үлдээл. Чи нөө шилээ авчаа штэ. Найз охиныгоо авч үлдээл. Авчаа штэ. Шилээ Бүгдийг лазердна. Чи найз хүн юм уу? Үгүй зүгээр. Чи Тэр би юм шүү. үгүй би зүгээр Homelander байсан бол нэг болсон гэсэн. охин авч үлдээл. Нааш надад ингэ мэдэхгүй. Тэгэл бүхнийг би бол лазердна. Нэг юм яриад л байгаа. Би лазердэн шүү. За энийг тэгвэл задлаа. Задал. Энэ тэгэхээр үзэмтэй юм байна. Мань эдийн нөгөө нэг эхэнд задалсан яасан? Аймар албаны ярьдаг нэг хэлсэн. Мань Яамны яриа. Яамны. За удлаа яриа. Засгийн яриа. Гөрөөд зүгээр л ярьж. Миний тэр хаана? Өглөөдсөн самар хаана. За битгий худлаа юм яриа. Би яг зөв зүгээр байгаа. Би худлаа юм яриа. Би энэ наманд чинь насаараа зүтгэсэн хүн шүү. Тэгэж ярих юм бол би танай гэр бүлийг чинь аварсан удаатай шүү. Би нээрээ тэгэж яриад байгаа юм аа. Уг нь зүгээр л яриад шүү. Аа яа яа. Тэгээ 1 тэрбум төгрөг өгөөд. За. Нэр дэвшигчийг дэмж чи дэмжих үү? 10 сая дээр дэмжье. Яасан бэ гэж? Чи ийм ч гэж чадаа. Миний задалсан саяны самар хэн ичиж вэ? Яасан самарны амар асуудалтай юм шиг. Маа анда маа. Тэгээд энэ гахааны сүг онгойлгоод тал тал балгаад хаячихсан байх юм. Нэг уусан мал залгичаач. Уурлцсан. Би биш шүү. Яг ингээд аваад задлангуут бүгдийг тал тал балгаад хаячихсан. Би биш шүү. Чи бол түмээ. Чи бол түмээ. За хэдүүлээ жоохон ийшээ төгчээ. За одоо яг энэ чинь бол энэ шүү дээ тий. Талын дайчид гээд морь тарвааны клуб. За тэгээд Намнаа академи гээд бас морь тарвааны сургалтыг тогтмол одоо ингээд хавар боллоо. Тэгээд шууд ингээд үйл ажиллагаа явуулж байгаа юм хоёр клубын байршил байгаа гэсэн үг. За тэгээд та нар ингээд харж байгаа цаана чинь ингээд яг хүүхдүүд хөөрхөн морин унаад эхэлсэн. Морин дээрээс харвах анхан шатны морь тарвааныхаа одоо эзэмших ёстой юунуудаа суурь мэдлэгүүдээ сурах гээд морь унаж сурах гээд одоо бид чинь хүүхдүүдийг морь унуулаад явуулж байна. За энэ бол ингээд 100 м зам байгаа. Энэ морь одоо ингээд яг энэ хавиас одоо яг тэр нэг харалцсан хэсгээс ингээд эрчээрээ давхиад тэгээ за одоо төгсгөл хүртэл нь 3 байг оноод давхина. Тэр 3 байг энэ гурвыг ингээд туулаад явах зам бол одоо ингээд морьдуудын тэгэхдээ энэ өөрсдийнх нь хурд нь янз янз байдаг байхгүй. Одоо жишээ нь ингээд 7 секундэд гардаг морь энэ замыг 100 м зам 7 секундэд пар гэж аваа гарчихна. Тэр оронд та гурав ингээд 6 одоо 3 3 сум тавьж амжих хэрэгтэй гэсэн үг байхгүй. Энэ яг энэ skill ээрээ л энэ спорт угаасаа аймар challenge тай. Тэгээд эхний бай бол одоо ингээд шууд угтаж харвана. Голын бай чинь яг ингэж одоо тэгшхэн орно. Тэр цаана цааш харсан хүн тий. Аа яг голын бай чинь тэгнэж орно. За хамгийн захын бай чинь болохоор одоо хойшоо гудраган харвана гэсэн үг. Тэгээ дотроо яг энэ чи яг энэ замаар ингээд завхдаа 4 5 төрөл байгаа манай спорт дотор чи. Тэгээ одоо энэ бол Sierra shot буюу одоо энэ самбарын бай. Дараагийнх нь болохоор ингээд дээшээгээ бас өндөрт ингээд кабак тэгээ суваа бай буюу масаки, бөмбөг намнаа тэгээд төрөл төрлөөрөө бас өөр. Одоо хэдүүлээ өнөөдөртөө бол яг энэ Sierra shot буюу самбарын байг онно. Сайн байна уу? Сайн байна уу? За сайхан уу. За сайхан харцгааж байна. Сайн орж байна, сайн орж. Мөр мэндээ. За мөр мэндээ. За ингэ шинэ дайчид одоо морин дээр гарчихсан. За морь харваанд харвааны тэмцээнд бол нэг 7 секунд орчим хурдтай гарч ирдэг ийм морь байгаа. За миний унаж байгаа энэ Доржцэрэн гээд одоо миний энэ шинэ шавийн маань одоо хоёр дахь өдрийн бэлтгэл. За шавийн маань унаж байгаа энэ хүрэн морийг суман хүрэн гэж нэрлэдэг. Суман хүрэн бол маш өндөр хурдтай. 100 м замыг 6 секунд 30 дойл туулдаг морь байгаа. Тэгээ өнгөрсөн жил дэлхийн аварга шалгаруулалт тэмцээнд одоо миний өөрийн шавь Тэмүүжин унаж дэлхийн аварга шалгаруулалт тэмцээний гран при мөнгөн медаль, бөмбөг намнах төрлийн мөнгөн медаль, хос мөнгөн медаль эх орондоо авчирсан ийм сайхан хүлэг байна. За тэгээ сүүлийн үед манай холбооноос хэрэгжүүлж байгаа бас чухал ажил бол одоо тамирчдаасаа гадна бас морьдоо одоо алдаршуулъя гээд өнгөрсөн жилийн хэд хэдэн тэмцээн дээр бас морьдондоо медаль өгсөн ийм гоё сайхан үйл явдал болсон. За тэг өнөөдөр ингээ бас Монгол өв соёл морьт харваа намнаа өвөг дээдсийнхээ дэлгэн дээр эслэгийг хурааж ирсэн агуу өв соёлыг сурталчлахаар олон таниулахаар хүрэлцэн ирсэн дайчдаа дүү нартаа маш их баярлалаа гялалаа. За та нарыг өндөр дээдсийн сүр хүч үргэлж мөнхөд ивээж явах болтугай гэсэн сайхан ерөөлийг хэлье. Уухай, уухай. Уухай. За тэгээд сайхан их сурвалжид бичснээр цохон дүлэх хүлгийн хур дэлэн дээрээс цойлж яваа гөрөөсөнүүдийг алдал үгийн намдгаа гэж энэ сайхан эрдмийг одоо та бүхэндээ одоо сургахаар та нартай таниулахаар одоо ингээд манай бүх клубүүд одоо ингээд сэтгэл санаагаа бодлоо чилээж байгаа одоо нэгтгэж байгаа юм байна. Тэгээ энэ бүхэнд ингээд та нар маань хамтран одоо ингэж ажиллаж байгаад маш их баяртай байна. За миний хувьд Монголын үндэсний морь тарвааны холбооны дэргэдэх талын дайчид морь тарвааны клубын багш дасгалжуулагч Болдоотор гэж хүн байна. За тэгээ өнөөдөр манайх ингээ хагас сайн нарийн хөтөлбөр хэрэгжүүлдэг. 5 цагийн хөтөлбөр. Тэгээ энд бол хүүхдүүд морь унаж сурах, нум сум одоо харваж сурах анхан шатны зүг мэдлэгүүд олж авдаг. За тэгээ энэ сургалт маань өнөөдөр ингээ үргэлжилж байна. За тэгээ удахгүй та нарыг бас морин дээр харваасай гэж урьж байна. За Намнай академи 2018 онд байгуулагдсан. Үүнээс хойш одоо морь тарвааны одоо хэрэгжүүлэх сонирхолтой хүүхдүүдийг одоо анхнаас нь зааж сургах системтэй сургалтыг одоо хүртэл явуулаад үйл ажиллагаа явуулж байна. За ингээд хаврынхаа бэлтгэл зуныхаа эхлэлээ одоо хийгээл байж байна даа. Гоё. Тийм байна. Бид хэд яах вэ хаа тэгээд анх удаа харвах гээд ирсэн морин дээр. Морин дээрээс харах морин чадах юм уу? Үгүй морин ч унаж чадахгүй байна, одоо харваж чадахгүй байна. Учрыг олондоо гэл. Тэгээ амархан юм бол биш харин тий. Тэгээ одоо яадаг чи ядаж морин дээр хөтлүүлж явж байгаад харвадаг ч юм уу яадаг чи тэгж үзэхгүй бол бид хэд ч бас лаг давхидаг хүмүүс л биш л байгаад морь унаж чаддаг хүмүүс. Тэгээд Сая бол яг жоохон харвалтын бэлтгэл хийлээ. Энд Болдоо ах юу гэж энэ морь одоо болчих гэж үү тий? Буулгаж байна гэдэг. Хүүхдүүд өөрийнхөө хүүхдүүдээ буулгаж байна. Тэгээд эдрийг мордууллаа гэнэ. Тэгээд Тэгэхээр ер нь бол яг зөвхөн манай одоо Монголын морь тарвааны холбоонд байгаа клубүүдийн одоо нэг онцлог чухал юм бол бүгдээрээ байнгын бэлтгэлд дандаа мэргэжсэн юм багш дасгалжуулагч нар хүүхдүүдийнхээ аюулгүй байдлыг тогтмол ингэж хангаж ажиллаж байгаа. Та нар Монгол эрчүүд чадахгүй байгаа ч гэсэндээ угаасаа нэгдүгээрт чадна гэсэн зориг итгэлтэй байх хэвээр. А хоёрдугаарт угаасаа энэ чинь мэргэжлийн баг хамт олонгоос гадна сурчихсан морьд байгаа. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр мориндоо итгэх нь өөртөө итгэх нь өөрийнхөө тэр хэзээ ч гаргаж үзээгүй тэр дотор баатараа сэргээх хэрэгтэй болно гэсэн үг та нар. Та гурав. Тэгэхээр яах вэ гэхээр баг тамирчид энэ багш нартаа итэг, өөртөө итэг, мориндоо итэг. За. Ойлгов уу? За. Тэгээ тэгээ. За тэгээрэй за юу. Тэгээ тэгээ. За, та нар яалаа манай клуб дотор орж ирээд Сагсалцаар гарц те. Эхний нэг 15 минут чи бүр өө юу вэ гэжсэн биз дээ. Тэгээд сүүл рүүгээ баймаагаа оноод хөөрхөн болоо гарч байгаа тэжсэн. Тийм тэгэхээр тиймэрхүү үйл явдал бол болно. Окей. Одоо чи араас Чү. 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 Гоё нөө. Яаж яа? Лог яаж? Гайгүй юу? Гоё юу? Сэргэлтүү. Би усанд орж гарч ирсэн. Одоо өнгөрсөн. Яагаад бороо? Өнөөдрийн цаг агаар бүр үнэхээр аймар хэлбэлзэлтэй байлаа. Өглөө аймар гоё нартай эхэлж ирсэн. Тийш ирэнгүүт аймар юм бүрхэг болоод гоё бороо ороод жинхэнэ адреналин мэдэрч байна. Зөөлөн чогшин шүү за. За. За шогшсоо. Let's go. Аа яг ингээд цовоогоо дагаад өөрөө угаасаа шогшчихдог юм шүү дээ. Чү. Хэ. Чү. Хэ. Хэ. Дөрөөн дээрээ босоод өгөөрэй залуучуудаа. Аа мундаг. Чү. Босоос хэцүү юм байна. Чү. Чү. Өглөө. За сайн байцгаана уу? Энд гоё байна. Та нар гоё байна уу? Засан шүү дээ. Одоо энэ чинь 1 2 3 2 За энэ хүүхэд бас одоо 3 дахь өдрийн бэлтгэл. Зарим нь хүүхдэн сурж байгаа, зарим нь морин сурж байгаа. Хязгаарч нэг бол. Миний түлхүүр бас гэж байгаа. Аа за баскагасаа түлхүүр аваад машинд ороо суучих. Зарим нь Надад дээлж өглөө. Тэгээ нар саран бүрэгтэй гэдэг тийм ээ. Одоо сүүлд одоо монголчуудын энэ эдэлж хэрглэж байгаа эмээл, харваж байгаа нум сум бүгд өөрчлөгдсөн байдаг. Энэ бас одоо ингээд тухайн үеийн цаг үеийг одоо бас илтгэж явдаг аа. Яг ийм эмээл бол 13 дугаар зуунд одоо та бүхэн Чингис хааны музейгээс ийм эмээл үзэж болно. Энэ эмээл ямар учиртай вэ гэхээр бид нар морин дээрээс нум сумаар харвахад одоо морин дээрээс бүтэн эргэж харваж байгаа. Сая сүүлийн баг эргэж харвасан тий. Тэгэхээр морин дээр бүтэн эргэдэг гэсэн үг. Эргэхийн тулд биеийн тийм эргономик чинь хэрэг болдог гэсэн. Агуулгатай. А сүүлийн үеийн тэр голгор бүрэгтэй тэр юмбүү эмээл буюу 18 19 дугаар зуунд үүссэн тэр одоо эмээлэн дээрээс одоо харвахад маш хэцүү. Иймээс бас яадаг вэр хол замыг туулдаг гэсэн үг. Их богино зай саахилтын газар дөрөөнөөрөө босч авахд давхиад зориулагдсан байдаг. А энэ ийм уужим цуудалтай эмээлээр одоо монголчууд бол одоо Европыг туулж явсан юм байна тийм. Ийм учиртай эмээл шүү. Ер нь та бүхэн дараа бас өөрсдийн гэсэн эмээл хазаартай болъё гэвэл аль болох гоё тийм язгуур 13 дугаар зууны эмээл хазаар тийм түүхийн эх сурвалжаа бас их сайн судлаарай гэж намын одоо зөвлөж байна. За тийм хүмүүлдэр худрах гэдэг зүйл хийдэг. Энэ цээжээр орсон зүйлийг бол одоо Жиж. Одоо хүмүүлдрэг одоо ард худраг гэдэг. Энэ бол одоо морины олон одоо сая ингээд тасарч штэ. Тэгэхэд эмээлийг хойш нь урагш нь гүйлэхгүй хамгаалж идэг гэсэн. Чү. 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 Вэ. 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 Кардио, кардио. Гэжак. Оо! Дахиад! Дахиад! Тавьж! Эхнийхийг ямар гоё юм бэ? Боёо, боёо, наагуур нь боёо. За юу яцгаана. А дөнгөж сая осол надад сая төгрөгөнд энэ замд байгаа уралдаад хожигдлоо. Одоо ирэхээр сая төгрөг авахгүй хүлээж байна. Мири цэн шиг. За Лослоо сая төгрөг авъя. Сая төгрөг авъя. Саяд үтсэн юм уу? Саяд үтсэн шүү дээ сая. 50 57 70 19 13. Би мөнгөгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Чи чинь бүр сая төгрөгийн саятан болчихсон байсан. Одоо яриад байгаа мөнгөнд үзээгүй шүү дээ. Юу чамаа тэгсэн шүү дээ. Төгрөгийн саятан болчихсон. Дан Мөнгөнд мөнгө авч байгаа гэж чамаа. Чамаа чинээс өмнө. Чамаа живүү тэгсэн шүү дээ. Төгрөгийн саятан болчихсон. Та мөнгөнд үзсэн шүү дээ. Тэр манлай хүртэл баталж байна. За эрхэм үзэгчдээ 50 57 70 19 13 харж байна энэ хүн мөнгө шимжлэхгүй байна. Одоо л чи морь унах гээд байна шүү дээ түмээ. Би сая юу ялаа шүү дээ. 3 сум 3 сум гурвууланг нь тавьсан гол нь. Харин тавьж тээ амждаг байхгүй. Амжиж байна. Амжилтгүй явах. Хат. Нэгийг л онлоо. Одоо нэр та хоёроос асуу нэрээ. Ер нь цаашдаа энэ морь тарваагаар хичээллэх тийм сонирхол төрж гин үү? Аймар төрж байна. Яг Би бол яг харваа гэлтгүй зүгээр морийг унамаар. Морийг унамаар байна. Одоо л морь унуулаад байгаа болохоор. Тэр жакка гэдэг спорт байгаа шүү дээ. Зөвхөн морь унана оройн тойролт дотор. Морь унах 10 км дээр очоод. Тэгээд энэ миний морь яаж ямар ч тийм бүгдийг гүйц. Таныг тэр дээр очиж арай түрүүлж орсон. Тийшээ зам руу орж тэгээд очиж байгаа чинь. Чаа чаа чаа. Яа, онсонгүй. Тэгсээ гоё давхиж. Чү чү. За сүүлдээ манай менежер камера хийсэн явж байна. Энэ нөхцөл байдлыг харахад бол яг хэн юу хийгээд байгааг нь мэдэгдэх юм алгаа. Та. Энэ камерамен ажил ажиллаа хийх юм уу морь унаа яваад байгаа юм. Менежер ажлын хийлгүүлэлтэй. Сум тууцсан. ч явж байгаа шиг. Камерамен морь унтсан ч явж байгаа шиг. Мэдэхгүй. Юу ч болоод байгаа. Хөл толгой гэж юм байна энд чинь. Би та нарт хэлдэг шүү. Буудалд амьдарч байгаа шиг амьдарч байгаа одоо больцгоо. Бүгд өөр өөрсдийн гэсэн өөр хариуцлага ажлаа хийцгээ. Тэгээд хоол хумслаад нохойн гөлөг царайлаад би бүгдийг чинь та нарыг хэлдэг газар хэлдэг нэг. Тийм хаа. За. Унтаж явж байгаа юм, морь унтаж явж байгаа юм. Би та нарыг таньдаа Алингийн 20. Менежер бол газар руу яв. Жоохон амар. Алийн болгонд дагаж бид нартай хамт ингэж явах юм. Амар амар амар. Менежер хүн амрах ёстой. Камерамен хүн камераа л барих ёстой. Стример хүн стрим л хийх ёстой байхгүй. Энэ ардчилсан армийн нийгэм чинь хүн болгон өөрсдийн гэсэн үүрэг хариуцлага хүлээж хариуцлагатай ажиллах хэрэгтэй. Манай нам бол ялна. Боёо! Боёо наагур нь болохгүй. Юм гэдэг чинь учиртай. Учир гэдэг чинь жанцантай. Жанцан гэдэг чинь бол манай өвөө биш. Та нарын сумыг би түглээ шүү. За, үнэхээр бас сайхан байлаа. Нэг тэгээ эвдэрч өгөөр. Чи. Гайгүй баха. Өчнөө саяар аваад Удаан дийжвэл гайгүй. Янзлуулж болно. Яаж юм? Янзлуулж газраас явах шүү. Тий. Удаан дийжвэл. Тэгээ гоё шаа. Гоё гоё. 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 Аймар гоё. Янз хиймэр. Тэг байцаа. Манай камерамен сорон онцож явж байгаа шиг. Морь унтсан ч явж байгаа шиг. Менежер нь ингэсэн ч гүйж байгаа шиг. Юу болоод байгаа юм? Морь санаа зовчлаа. Ой, сэтгэл нь хорогдсон. Хөөх гэхдээ нэрнгээс аймар сэтгэл. Хаашаа вэ? Нэрэндөө. Бид хаашаа орох вэ? Сайн зоцгоо гэж. За, орж комментыг зоглоно. За, орж нэг Коммент зоглон, цай ууна. Аягны дээж ам. Аягны амсар 100 гэдэг. Нар богоос өмнө хөдөлгүүд. Монголч болцсон юм уу даа жоохон. Аймар онгож яриа. Ой, хайчих юм бэ, мэдээд ингээ гураа явчих юм уу? Алаа ирчих юм уу? Чадахгүй юм шаачид. Хамаагүй бас. За, одоо үнэлж шүү. Энэ ер нь хорооллын жимүү гэдээ бас. За, хашаа руугаа орно гэнэ. Бид чи мал шиг л байх юм. Хай. Хашаа хороо руугаа ор гэж загнуулаа. Бас энэ үс бас байгалийн нэг тийм вакстай болсон байх шүү. Тэгсэн бай. Үс рүү гар орохоор гарахгүй байна. Оо, тийм биш. Үс рүү гар орохоор Аа яа яа. Цаг агаар. Миний утас. Менежерээ. Миний утас. За. За, өнөөдөр чингөө арилсан. Тийм болохоор би өнөөдөр архи хүн. Та хоёрыг дагуулж. Ай. Гурвуулаа тасраад нэг нэг халбага пиво уугаад барилга барьцгаана. Нэг эдит явах байгаа бид гурав дээр юу хүүгийн аян дээр бид гурвын дан дан дан. За, таслаа бай нарай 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 бай нарай. Хувцас руугаа шээжлээ гинэ. Энийг бас манай эгч битгий үзээсэй, тийм ээ. 0-ын 0 орж шалгачаад би аудитын шинжилгээ хийнэ орж. Тэгчээд хэдүүлээ янзын яриа өрнүүлж хаяад тэгээ гэрийн зураг хийдэг байгаа. А үгүй, гэрийн зураг Чингисийн юу орно шүү дээ. Тэгээ том цэцлэг тоонтой тэгээ баг нь байхгүй байгааг та бүхэн анзаарч байгаа. Тэгэхээр эртний Монгол гэр бүл яг ийм баганагүй юм байсан. Хатгуур тоон буюу одоо энэ онин тооноо нэгт одоо шатаж зогсдог ийм гэр байгаа. Тэгээ хамны хэрэгс нь бол их өндөр учраас хүн бол ингээ заавал тонгойгоод байхгүй. Өндөр сайхан гэр байна. Тэгээ би өөрөө энэ гэртээ амьдардаг. Оо за. Тийм байна. Тэгээд энэ одоо миний яг энэ тэр бас яг жинхэнэ эд хэрэглэл яг энэ жинхэнэ одоо юу сумнууд байна, тийм ээ? Байлдааны сумнууд, ангийн сумнууд энэ дотор байж байна. Тэгээд та хэд үзэж болно. Нөгөө исгэрдэг сум гэж байдаг шүү дээ. Тий, дуугардаг, дохионд хэрэглэдэг сумнууд. А, тэр дохионд ашигладаг юм уу? Тий, дохио ямар нэгэн одоо мэдээ өгөх гэж байгаа тохиолдолд. Тэр одоо аюул ирж шүү гэж яаж байгаа юм шүү дээ. Энэ одоо Монгол одоо яг жинхэнэ элдвэд бас мөн яг эртээ хөөх эртээ юм уу те? Эртээ эртээ. Би болж үзэж болох уу? Болно. Би болж шүтлээ. Ямар урт юм бэ те? Монгол талх байна. Хүмүүс нөө бамбаа гэж яриад байдаг. Монгол талх. Миний хөө битээ утасны Энэ дээр яваарай. ингээ бялуу гэж юм зэвсэг байна. Бялуу. Аа, кекстэй нүү. Аа. Кекштейн гэдэг. Үгүй, угаасаа нэг кек гэж байдаг шүү дээ юун дээрээ. Аа, тийм. Англи Англи дээр юу ямар цалинтай. Моргенштерн гэдээ бас байдаг шүү дээ. Morning Star уу? Наа чи бараг нам цохих юм шүү. Одоо Толгой яа гэсэн шууд толгой руу орж. Яа бол хөл мөл үү? Тулааж орж ирэх юм бол. Бамбай тий. Тий, халх. Тэнгэргүй халах юу? Бамбай. Халх гэж нэртэй. Энэ яадаг вэ гэвэл энэ хуйгдуулахдаа хүн чинь ил дээр ингэж авчихдаггүй юу? Энүүгээр бол илүү хэмнэлт байдаг байхгүй. Илүү үр дүнтэй. Аха. 2 1 муулаа. Тэр 5 3 Өглөө бол нэг аваад. Олсноо басна. Тэгээд ингээд тэр бас юм одоо Монгол имэйл. За энэ чинь жинхэнэ нөгөө байлдааны сум. Тий. Хөнөөлт чадвар өндөртэй сум. Ер нь наашаа. Энэ номын битгий яагаад Гаргаж номын зүүн талд нь биш. Ингээд гаргаж болно. Ингээд цуг Аа, цуг байх хэрэгтэй юм тий. Хамт олон хийсэн байгаа. Бүгд тэр өөр өөр зориулттай тий. Тий, бүгд өөр тус тус юм шүү дээ. Ерөнхийдөө ангийн одоо ингэ нөгөө металл ар мар зүүсэн байдаг шүү дээ. Та миг тавь. Юу байх. Миг гэж. Миг сая баруун. Баруун. Энийг нь одоо бензин асгаж байгаа шатааж байгаа юм. Үгүй. Тийм тэр чинь бид нар бөөрөнхий цагаан тий. Тий. Гэхдээ яг бол галт сум үчи асуугаад байгаа шиг. Галт сум ямар байдаг вэ гэвэл одооны хүмүүсийн төсөөлж байгаа галаа асаачаад хараад шүү дээ. Тийм сум бол эхлээд байгаагүй. А ямар сум байсан бэ гэвэл цогтой сум явуулаад очиод тэр газар зоогдлоо шүү дээ. Зоогдонгуутаа тэндээ одоо нэг юм химийн урвал шиг юм явагдаад тэр цог бас нэг өөр хоёр нэг юм хятах бодис хоёр нийлээд тэгээд тэндээсээ гал асдаг тийм сум бол байсан. Тэндээ тэсэрдэг. А түүнээс биш ингээд харвангуут юм гал нь асчаад сум нь нисээд яваад байдаг шүү дээ. Кинон дээр тий. Тийм зүйл бол байгаагүй. Солонгос кинон дээр А тэр чинь маш өндөр хурдтай нисэж байгаа учраас тэр гал гарах боломжгүй гэсэн үг. Шууд унтарчдаг. Галт сум гэж нэрлэдэг тийм сум байсан гэсэн. Тэгэхээр одоо яг жинхэнэ одоо юу гэдгийг тэр дайны үеийн зүйлүүд бас жоохон өөр өөр байна. За ямар байна? Ёстой гоё байна. Сэтгэл ямар байна? Сэтгэл ёстой бүр нээрээ 100%. 100. Тий, одоо энэ хүүхэд залуучууд нэг өдөр шиг өвөг дээдсийнхээ одоо яаж амьдарч ирсэн, яаж одоо энэ дан хийж ирсэн, яаж ан гөрөө хийсэн, яаж одоо байлдан дагуул хийж ирсэн тэр амьдралын хэв маяг тэр зүйлийг тийм ээ нэг ч гэсэн өдөр одоо мэдэж үзэж тэндээс гоё сайхан нэр сурч нэрийг авч тийм ээ кайф авна гэж яриад байдаг чинь тийм авч явах хэрэгтэй гэж би бодоод байна л да. Хүмүүсийн сэтгэлийн сонголт юм тийм. Аймар гоё. Энэ нөгөө морьтой ингээд анх ингээд харьцаж сурж байгаа шүү дээ. Нөгөө бараг мориндоо унуулдаг гээд сая хэн харьцлаа. Мориндоо унуулаад ерөөсөө тоохгүй тий. Элэг бариад гэдэг шиг тэгээд морин эхлээд тоохгүй байж байгаа дараа нь ингээд цуг харьцаж сураад бүр ингээд давхиулж яагаад сүүл рүүгээ яг ингээд гоё морьтойгоо уусаад нэг болоод тэнгууд бас ингээд сүүлдээ бүр ингээд мориноосоо буумааргүй санагдаж байгаа шиг. Тийм аймар тийм хоргоцсон сэтгэлтэй мэлтлээ. Тэгээд сэтгэл бол аймар гоё юм. Буумаар ёстой буумааргүй санагддаг. Буумааргүй Донтож байгаа шүү дээ. дээ. Донтож. Тий, энэ чинь зөв гоё зүйл шүү дээ. Аймар омогтой юм байна. Тэгээ явж байхдаа тэр чинь сум харвал тэгээ харваад нөгөөдөхөө онож байгаа тэр яг тэр мэдрэмж чинь дуугарч байгаа нь гоё. Дуунд бас их гоё шүү. Гэл яг онож байгаа. Аймар гоё. Түмээс сая айгүй сайн байсан ш. Түмээс айгүй эвсэлтэй бас айгүй хөөрхөн гурван сумаа гаргаад исэн. Тэгээ хоёрыг нь оносон. Тий. Тэгэнгүүтээ тэр чинь нөгөө эхний мордолтон дээр гурван сум ингэж гурвууланг нь гараас гаргана гэдэг чинь өөрөө чамайг айгүй хачин чармаалттай ингэж зоригтой харвахыг оролдож байгаа чиний тэр эхний илэрлэл чинь байхгүй юу? А тэгэхгүйгээр тэгээд нөгөө сум тавих боломж байгаад тах чи айгаал ингээд морьтойгоо зууралдаад байх юм бол бас хэцүү байхгүй юу? Тий, айгүй мундаг байсан тэрэн дээр. Лосчийн хувьд ямар хөө байна өнөөдөр тий? Миний хувьд бас гоё байлаа. Тэгээд яг л одоо тэр дэх үеийн амьдралаа л одоо тэр үед л хийдэг байсан юмнууд шүү дээ. Тийм шүү дээ. Чи бол өдөр тутмын л одоо нэг дээр үед тэр одоо 13 дугаар зуун, хэддүгээр зуун байдаг. Тэр зуунд бол тэр өдөр тутмын л сургуулилт, дадал тэр хүмүүсийн амьдрал шүү дээ. Яг л яг энэ журмаар амьдрал энэ сум тэгэл дайдаад дайсан ороод ирэхэд тэднэрийг одоо устгах хөнөөл зориулттай сургуулилт, өдөр болгоны хэвшмэл, дадал, зуршил болох тиймэрхүү үйл ажиллагаанууд чи яг л энийг бидний өвөг дээдс одоо 13 дугаар зуун эд цэргэн мандаж явах үедээ бол хийж исэн байна. Тэгээд яг тийм доторх моторх ямар мэдрэмж нь ямар хөө яг одоо нэг доторх баатраас ирээ гэдээсэн шүү дээ. Яг л одоо тэгээ аавынхаа аавыг бод гэдэг. Сэргэлээ шүү дээ. Тэгэл зүгээр шууд за харавчээ алчил. Наа ч оноогүй л дээ. Нэг онсон шүү дээ. Нэг онсон юм байна. Мундаг байсан, мундаг байсан. Манай хоёр мундаг байсан. Тэгээ нөгөө мориндоо итэг өөртөө итэг гэсэн. Мориндоо итгэсэн, итгэсэн. Итгэсэн үү? Өөртөө итгэсэн үү? Хөвчөө. Юу техник олж хийхгүй тэрэн дээрээ удаад. Тэгвэл моринтойгоо би бол ерөөсөө барихгүй шууд л. Заалны харваа гэдэг чинь өөрөө тэр байхгүй. Зааланд нь ч одоо ингээд өдөр болгон бас ингээд гартаа дадал болгоод тэр тэг хүвчтэй зууралдахгүй тий. Тэгээ сумныхаа одоо энийг ингээд оруулах яаж хэрхэн ингээд хурдан сумлах уу гэдэг чинь заалны тэнцээ би өглөөний та хэдийн бос очсон газар чинь одоо ингээд сургуультай өвлийн цаг магт одоо ялангуяа. Тэгээд зунаас яг ингээд зуны дэлгэр цаг гараад ирэхээр морин дээрээ мордоод тэгээд одоо тэмцээн уралдаанууд одоо ингээд ерөөсөө 5 сараас хамгийн эхний тэмцээнүүд эхэлж байна. Тэмцээн уралдаанууд дээр бас та хэдийг гоё урьж байна. Хүрээд ирээд гоё сонирхоод ямар хүү мэдрэмжтэй байх нь. Тэгээ зун бас манай гоё заал мал баазан дээр ирээд гоё ирээд тий. Өөрсдийнхөө доторх хүннүү хүнээс ирээ заяа. Одоогийн ирсэн байгаа одоо энэ газар чинь болохоор талын дайчид болон Намнай академийн сургалтын төв дээр та нар ирсэн байгаа байхгүй юу? А энэ хоёр клубын онцлог гэх юм бол нэгдүгээрт Улаанбаатартай айгүй ойрхон байгаад байгаа юм. Улаанбаатартай ойрхон байна гэхээр та нарт маань одоо юу гэдгийг нэг өдрийн ч болтугай сургалтыг саяны шиг ингээд аваад ирэх гэж байгаа тохиолдолд та нар нэгдүгээрт олоход амархан. За тэгээ хоёрдугаарт болохоор ойрхон ийм байна. Тэгээд ер нь бол одоо юу гэдгийг анхдагч маш чанартай тамирчин бэлтгэдэг клубүүдийн төлөөллүүд энд байна. Нөө тэр угаасаа унаж мунаж байгаа, харж марж байгааг хараад тахад угаасаа мундаг хүмүүс. Бид хэд бол ерөөсөө анх удаа л ирж байгаа. Тэгээд нэг гоё юм байна. Энэ стрим хийж байхад стримийг дэмжиж ингэж бас хамт бөөндөө ингэж цуглаж өгч байгаа сайн баярлж байгаа. Бид нар баярлж байгаа. Стрим бол ер нь энэ тийм сайн ойлгогдоод байдаггүй юм сэдэв. Тэгээ хүмүүс стрим хэрэг юу хийгээд байна гэсэн сайн харьцангуй нөгөө IShowSpeed эд нар ирээд мэдээлэл өгцөө. Тэрэн дээр бас яг ингэж гоё хамтарч ажиллаж байгаа айгүй их баярлж байгаа шүү. Бид гурав бас их аймар гоё туршлага өрнөлөө боллоо. Гоё юм сурж авлаа. Дахиад бас хоббир хоббийнхоо юмтай боллоо. Гоё боллоо. Өнөөдөр ер нь айгүй гоё өдөр байлаа. Сэтгэл өндөр байна. Одоо гадаа цас орж шít. Өнөөдөр бас ингээд нар ч гарлаа, бороо ч орлоо, салхиллаа, цас орлоо. Бүх юм нөхцөлд ингээд бас гадаа байж үзэгдэж байна. Тийм шүү дээ. Та нар дөнгөж бордонгуут цас ороод бороо ороод ирж байгаа санагдсан уу? Үгүй ай гоёсэн. Тэр хорон дээр гарч аймар дулаацсан. Тий, хонь дээр. Хонь дээр гэж. Тэгээ манай тэгэл бас л угаасаа мориндоо хоргодоод мориноосоо буугаад над руу мордоод аа мориос бол гоё ихгүй. Шинэ нэр өгсөн шүү дээ нэ. Хар цахилгаан гэж шинэ. Аа яа. Чи гэхдээ дараа нь стримээ өөрөө үзээрэй заа. Чамд аймар хурдан санагдаад байгаа байхгүй юу? Яг ингээд харахаар хөндлөнгөөс харахаар тийм сүртэй аймар хурдан бол байгаагүй шүү нэ. Та хоёроос бол хамаагүй хурдан байсан шүү. А тийм тийм. Энэ хоёрын хувьд бол яг чи хурдан байсан. Одоо яг нөгөө нэг ай шоу мориндоо байгаа яг юм өдөр байсан шүү дээ. Аймар бас ороод байсан шүү дээ. Тий. Өнөө. Одоо тэгэл энийг гоё цаашаа үргэлжлүүлээд явъя гэх юм бол нээлттэй шүү дээ. Хүрээлэл тэгэл бид нар одоо яаж хэдэн үзэж байна? Тэгээд манай үзэж байна. Одоо манай клуб өөрсдөө заал ёо хээрийн бэлтгэл удахгүй гаргах гэж байна. Тэгээд тэндээ бас тань зэ. Тэгээд Лослыг чамд зориулсан нэг морь байгаа. Аа. Тэр морин дээр мордсон. Хар цахилгаан гэдэг. Жинхэнэ хар цахилгаан биш, хар хэрэг. Зөв. А хар хэрэг. Аа тий. Шар хяруу. Шарга. За шарга давтаа шарга цахилгаан. Шарга зүгээр аянга маянггүй арай гоё нийцэх юм байна. Цахилгаан гэхээр цахилгаан гэж хувцсын цахилгаан. Тий, аянга шүү дээ. Аянга Аянга тий. гоё нийцэх. Хар аянга. Хар нүргэлэг. Монгол хэл чинь одоо аянга цахилгаан одоо юу гэх юм нөгөө их олон нүргэний сонголтууд энгийн шүү дээ. Нөө орилсоор хоол Та гурав одоо дараагийн тэр нэг чаленжууд байгаа шүү дээ 9 шидээ. Тэгээ яг энийг гоё өөрсдөө зав зайгаараа хобби болгоод бас энэ орилох чинь бас их юу шүү. Тэрнээс бүр аймар өндөр цаагаан юм ууштай ингээд ерөнхийдөө нэг юм буруу орилох юм бол жоохон урд урагшаа яваад байгаа шүү. Жоохон зүг башрахгүй. Аа хөө хөө гэдэг нэг жоохон маскулин иршүүд маягаар гарч барилахгүй. Аа гэх юм бол тэгээд морь чинь чамайг унаад алга болно шүү дээ. Жоохон Тийм юм байлээ. Одоо тэр саяны бас нэг морь унаж байгаа охиныг харав уу? Тэр бас аймар эренгээ унаж байгаа сте. Эмэгтэйчүүд ийм болтлоо унаж байгаа шүү. Тэгээд саяны охины хувьд бол яг хөгтөө уяач автай охин гэж байна. Тийм. Уус нь чи одоо морь унахад чинь бас нөгөө ямар ч амьтны төрөл зүйл ч байсан ингээд хүмүүс ч байсан нэг альфа гэж байгаа шүү дээ. Моринд ч гэсэн энэ адуу амьтан дотор ч гэсэн энэ цэргийн альфа чи азрах шүү дээ. Тийм учраас альфа өөрөө хүн нь эзэн нь өөрөө альфа байж тэрэндээ мэдрүүлэх хэрэгтэй байхгүй. Өөрийнхөө энергийг мэдрүүлж ийм хүчтэй байж морь чи өөрөө тэрнээс сүрдэж чамд ингээд бүтэн одоо удирдуулна гэсэн үг. Тэгээ мориогоо урамшуулаад те ингээ би ингээ илээд ихэсэн чинь сонио яг ингээ хөвгөнд ороод шүү дээ. Тийм шүү дээ. Тийм үү? Тий. Илээ би ингээл яваад. Би чи нэг жоохон цохиж мөхөж. Босоорой босоорой. Чи альфа заримдаа альфа биш бета болоод байвал тэгэл мориндоо тунуулаад байна шүү дээ. Тэгдэм байл. Өөрөө эмэгтэй нь болоод ирэл. Тэгдэм байлээ. За хэдүүл хөдлөхгүй яах вэ? За бас нэг газар байгаа шүү дээ. За хүрч ирсэнд одоо баярлалаа. Баярлалаа. Хүлээж авсан баярлалаа. Хүлээж авсан баярлалаа. За гаралтай тэгвэл. Явуултыг. Явуултыг. За тэгээ. За тэгээ. За. За. Гэхдээ маань шаардлагатай үедээ хүчээ ашиглана. Хүч ашиглана. Тий. Зөрдүүлэг үү? Тий. Одоо чи одоо ингээд Лосны боожооны зураг байсан юм юу байсан юм бэ? Үгүй хэлэхгүй. Чамайг шүлгээ явуучих гэж тээ. Сайхан явчих штэ наа чи хүмүүс. Гээ боллоо. Оо энэ чи боллоо гэнэ. Одоо нэг стрим унтраа гэсэн. Оо за өшөө өгмөр юм. А? Өшөө өгмөр юм. Яа. Нүд рүү хар даа. Нүд рүү хараа. Яасан? Яасан? Юугаа унтраа гэнэ? Одоо юм дээр назааны gang руу орох юм биш. Тэгээд харин тэгээ хэлж болохгүй. Үнсэ. Тэнийг болохгүй. Үнсэ. Үнсэ. Гомо гүгэн шалгасан бас биш үү шүү. Эвгүй ч юм болох гээд байна шүү. Хөө? А? Үзээ өшөө өгмөр. Үгүй яах гээд байгаа юм байгаа. Чи өөрөө яагаад сүрдүүлээд байгаа юм бэ? Хоолны хойно. Хоолны ширээний хойно Би яагаад ерөөс сүрдүүлээгүй. сүрдүүлээд байгаа юм? Би шилээ өглөө. Тэгээ тэр тохиролцоо дийл бол дийл. За дийл дийл. Хийцэн биз дээ. Юу ямар дийл хийсэн хоёр? Одоо би шилээ өглөө мэдээлэл чандад хадгаллаа. Үүрд юм уу? Үүрд биш. Гэхдээ сүрдүүлэх үрдийг сүрдүүлнэ. Тэгээ наач ямар ямар дийл үү тэнэгтээд байгаа шүү дээ хоёр. Үгүй зүгээр одоо битгий хэл. Яг одоо л битгий хэлээрэй. Тэр нэг юм унтаад байгаа юм уу хаашаа хараад байгаа юм мэдэхгүй юм яасан хэцүү юм бэ наа шилээ авчлаа. Чи хаашаа хараад байгаа юм? Тий. Миний чиний юм надад хамаагүй юу? Хамаагүй юу? Үгүй та зүгээр тоохгүй хайчих Би зүгээр хамаагүй. За би Та заавал мэдмээр байгаа юм. Би зүгээр хамаагүй. Чиний юм надад хамаагүй юу? Хувийн юм уу? Мэдэхгүй харин чиний ер нь надад хамаатай. Одоо миний тэр нуугаад байгаа юм уу? Мэдэхгүй харин би чи Хамаатай. Хамаатай. Тий. Юу надтай хамаатай юм уу? Го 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 го. За болио байгаа. Ингээд байхлаар улам curiosity төрөөд. За. Одоо хамаагүй ямар ч хамаагүй. Чиний Яа. Чиний боожгоо надад хамаатай юу? За ганц одоо тэр нь л яриад. Psychological тоглоом тоглоод байна. Харин хамаатай юу? Хамаатай юу? Би хариулахаас татгалзаж байна. Оо за. Өө өшөө өгмөр байна. Би тэгвэл заяа. Гурван давхар чамайг авахаас татгалзаж байна. Тэр хамаатай нь хамаагүй. Харин юу вэ? Чиний боожгоо чи. Миний боожгоо тэнд үү? Тийм. Миний боожгоо тэнд яах вэ? Хамаагүй юу? Хамаагүй. Дахиад асууя. Хамаатай юу? Миний боожгоо тэнд хамаагүй. Би дахиад асууя. Хамаатай юу? Хамаагүй. Итгэлтэй байна уу? Яг та яг ямар утгаар яг Ямар утга ганц л утгатай чиний боожгоо надад хамаатай юу? Йоо. Оо. Яа. Яа уйлцаа уу да халуун цай ашигч да. Да. Халуун цай гоён дээр ашигч. Бүлээн. Бэлээ гэж. 100 sub. 100 sub. Юу? 100 кекийн sub. 100 sub-ынхаа 50-ыг надад өгөх юм бол би нууц чи хэлж. Би чамд дуугүй ингэ нүгэ. А? За. Би чамд чи 50 намар юм аа. Тэгээ үүрд хадгалах юм аа. Тэгээ. Би зүгээр. Тэгээ. Би нууцаа юу вэ? Тэгээ би угаасаа хэлчихэн штэ. Үгүй би наа чинийхийг хүлээн зөвшөөрөхгүй. Би зүгээр живээ ах зүгээр 100 sub-аар авал ав. Би чамаас 100 sub-аар авч ирснээс салъя. Би түмээ 3 давхарлаа оруулаад өнгөө авчиж болно шүү дээ. Тэр 80k өгсөн байгаа тий. За чи живөө ахад тэрвээ сандаа ирэхгүй байх юм бол Писта ямар хэцүү. Хоорондоо шатардаа шээ. Ямар тэнэг байдалд орч вэ? За. Сайхан цоглоо. Өндөр нэ. Аа? Өндөр нэ. Босохдоо бөөндө босъё. Хоолны ширээнээс түрж босохгүй л болсон. За би уцаар ирдэг. Байна уу хэмп? Хэмп гэж. За яв. 10 seconds later. Ясэ. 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 Гараа. Яасан? Гарья. Яасан? Гараа. Яасан? Мандаа бас хэлдэг. Гарыг гарыг. За аваач. За тэгээ. Баярлалаа, баяртай. За хурдлаа хурдлаа хурдлаа. Хөө жижи хөө жижи ирсэн шүү хөө. Guys, хурдлаа хурдлаа хурдлаа. Fuck. Fucking hell. Чат жижи.